орс хэлтэй ашиглахгүй байна л да. Аа тэгтээ чадхаараа юм уншиж, орсоор юм уншиж, юм сонсож, баг цаг ярихыг хичээдэг. Англи хэл яг хамгийн сүүлд үзсэхэд TOEFL-ийн 120-аас 116 авчихсан. Аа англи хэлний хувьд болохоор бүр багасаа амар Google-ын кино үздэг байсан байхгүй юм. Гэсэн нэгэн их итгэхтэй давхар сургуульд сурч исэн. Тэгээд хэсэг хугацаанд гадаадад суралцсан. А тэгэл гадаадад суралцсан гэдэг нь хүмүүс аа за за тэгвэл гадаад сурцсан л юм байна шээ. Тэгвэл ойлгомжтой шээ гэж ярьдаг. А тэгтээ нэг бодлын тийм. Яг нөгөө бодлын яг эндээс нэг юм харах юм бол би 24 цагийн 16 цагийг яг тухайн хэлээрээ бодож, сонсож, уншиж, тэ ярьж өнгөрүүлсэн байгаа. Тэгэхээр бид нар өдөр тутам аль болох олон цагаар тухайн хэлийг өөртөө тухайн хэлийг өөрөөр ингээ хүрээлүүлэх шаардлагатай байдаг. Олон насны олон хүнд англи хэл зааж үзчихсэн. Хамгийн чухал асуудал нь юу гэдэг вэ гэхээр зорилгоо маш сайхан тодорхойлсон байх шаардлагатай байдаг тийм. Англи хэл юм уу ямар нэгэн хэл сурах нь чиний таны номер 1 зорилго байх хэвээр. Би ингээ хүмүүсээс асуудаг байхгүй. За ягаад англи хэл сурах юм бэ? Оо хэрэгтэй шүү дээ гэж тэгдэг байхгүй. Яг юунд хэрэгтэй юм гээд тэгэхээр ер нь хэрэгтэй шүү дээ гэж тэгдэг байхгүй. Бид нар ч угаасаа монголчууд forest for the trees гэж ярьдаг. Барууныхан болохоор яг нэг шиг модон дээр илүүх анхаарч, илүү детальчилж бодож сэтгэж ажилдаг бол бид нар ойгоор нь хардаг. Тийм бид нар бол бүх юм илүү ерөнхий талаар нь хасан хардаг. Тэр ч утгаараа бид нар бичиж байгаа эссен дээр ч тэр юм уу тий илэрхийлж байгаа утга нь бас ерөнхий байдаг. Тэгээд харьцуулаад үзэхлээр бид нар зорилгоо ч ихсэн маш ерөнхий тавьдаг. Тэгэхээр эргээд яг тодорхой хэмжээнд яг юу сурах яад ямар үр дүнд хүрэхээ багштайгаа ч юм уу тий хин нэгэнтэй маш сайхан тодорхой ярилцаад тэгээ тэр үр дүндээ яаж хүрэх үү гэдгээ нэлээд тодорхой гаргаж чагаад явбал их зүгээр. А бид нар ингээд амар гой төлөвлөгөө гаргачаал нэг шин дэвтэр худалдаж аваад амар гой төлөвлөгөө гаргачаал хоёр нүр биччихэл тэгэл бас байхгүй болчихдаг магадлал өндөртэй. Тэгэхээр зүгээрээ ахаал нэг их хэрэгтэй. Энэ нөө фитнес явж байгаатай бас тодорхой хэмжээнд адилхан гэж хэлж болно. А алдсан ч гэсэн нэг өдөр алдсан ч гэсэн зүгээрээ маргаш ахаад эхэлж болно. Тэгэхгүй бол бүр ингээд алга болчихдаг тий. Тийм учраас баг багаар ингээд өдөр болгон дадал хөвшил зуршил болох шаардлагатай байдаг.